Чи яагаад ийм аймар сонин үстэй юм? Засуулсан юм чи яах юм бэ? Ямар аймар сонин болгоцсон юм? Сонин үү? Шанган. За үзэгчид ээ, та нар харж байгаачлан энэ араа энэ бол Тамка. Тийм. Би бол Томко. Аймар үсний засалт нь аймар сонин юм бай. За, та нар харж байгаачлан бид хоёр шинээр нэмэгдсэн байгаа. Та нар хэлээж хэлээ. Бидэрт like and subscribe дарах ёстой. Бид хоёр бол Томко Тамка хоёр. Хоёр хамтдаа яг үл хүүхдүүдээ коммент бичээрэй. За, одоо бичлэгэндээ орцгооё. Тамка! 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 Хүү, Тамка! Тамка! Мартал нааш үхрээ тэр чи. Хач. Ээ, чи намайг айлгачихлаа шүү. Тийш гараач чи. Муухай шүү чи. Үгүй. Яава. Яагаад энэ хүмүүснүүд like and subscribe дараагүй гэдэг билээ? Мэдэхгүй шүү дээ. За баяртай. Үй, би өөрөө уначихлаа. Like and subscribe дараарай. Лайк дараарай. Subscribe битгий март. Бас коммент бичээ битгий март. Тийм ээ. Ийм аймар инээдтэй амьд явах юм бол коммент бичээрэй. Томко байна. Аа, Тамка. Тамка байна. Бид хоёрыг Томко Тамка гэдэг. За, бид хоёрын channel инээдтэй байсан бол коммент дээр Лайк дараарай. Smile дараарай. Энэ үрээд Тамка Томко хоёр өндөрлөж байна. Сайн сурцгаагаарай хүүхдүүд ээ..